За та бүхэнд бас энэ өдрийн мэнд төргий. За нийслэл хотод буюу Улаанбаатар хотод хийгдж байгаа томоохон арц зам сэтлэг сөвлөх арц замын байгууллагч нар холбоотой гарсан асуудлаас одоо мэдээлөх одоо зорилгоор өнөөдрийн хөвлийн багцлыг хийж байна. За ер нь бол энэ арц зам догцолт ногоон байгууллагчийг сэтлэг сөвлөх ажил бол 2014 оны нийслэлийн засаг даргын 936 дугаар тоот захимжаар байгуулсан журмын дагуу явагдав. За нийслэлийн засаг даргын 2017 оны А дров 300 тоот захирамжаар байгуулагдсан одоо ажлын хэсэг гэж байдаг. За ажлын хэсгийг бол Улаанбаатар хотын ерөнхий менежер бүгөө зарчмын ажлын албаны дарга Гантумуу дарга маань дахалдаг. За нарийн бичгийн болохоор нийслэлийн авто замын үгшлийн газраас бас оролцож явагдаг. За бид нар бол ерөнхийдөө 10 гаруй байгуулгын төлөөлөл 7 хоног болгоны 2-р өдөр хуралдаж Улаанбаатар хотын хэмжээнд тухайн 7 хоногт ирсэн одоо авто зам сэтлэг сөвлөх орцгоос гарах ажлын хэсгийг хуралдаж асуудлыг бол шийдвэрлэдэг байгаа. За ажлын хэсэгт болохоор шуурхай удирдлага зохицуултын төв, за авто замын үгшлийн газар, Улаанбаатар зам засвар ачлалтын газар, за нийслэлийн мэрэгжлийн хяналт, за замын хөдөлгөөн удирдлага төлөлд инженерчлэлийн газар гэсэн бүхэл мэрэгжлийн байгууллагын одоо төлөөлөл оролцсон ажлын хэсэг олон талаас нь ярилцаж байгаа шийдвэр гаргадаг байгаамаа. За одоо Улаанбаатар хотын хэмжээнд хийгдж байгаа томоохон ажлуудыг бас дурдвал зайсангийн одоо дулааны шугам болон хүйтэн усны шугамын ажлыг за гүйцэтгэгч компани бомбод компани хийж гүйцэтгэж чинь. За энэ бол ерөнхийдөө ажлын явц нэг 70-80% бас явж байгаа. За мөн одоо гэр оролтын хөгжүүл хөрөнгө оруулалтыг дэмжих төслийн хүрээнд бас хийгдж байгаа томоохон ажлуудын нэг бол цэвэр усны шугамын ажлууд бол хийгдж байгаа. За та бүхэн бол мэдэх бол дулааны шугам сүлжээний 600 мм диаметртэй шугамыг Асумигбат компани 1-р оролтын артлаас 3-4-р оролтын хойлтой холбох энэ инженерийн шугам сүлжээний ажлууд бол ингээд хийгдэж байна. За өнөөдрийн бас ингээд гол зорилго нь та бүхэндээ энэ 7 хоногт буюу энэ 7 хоногийн хагас сутны сайнаар хийгдэх томоохон ажлуудыг бас танилцуулахаар энд ирсэн байгаа. За энд ирсэн төлөөлөл бол манай нийслэлийн хөрөнгө оруулалтын газрын ахлах одоо инженер Намсраажв. За Green Resource одоо компани буюу гүйцэтгэгч компани одоо захирал гүйцэтгэгч захирал Хамруу Хэсэглэн. За манай замын хөдөлгөөн инженерчлэлийн удирдлагын газрын одоо хэлцээний дараа насан жаргал манай одоо энд хүрэлцэн ирсэн байгаа. За бид нар бол энэ ингээд зурагт үзүүлж байгаа Баян бүрдийн тойргийг үе шаттайгаар ямар нэгэн замын хөдөлгөөнд бол одоо сөрөг нөлөө үзүүлэхгүйгээр одоо энэ 7 хоногта хаахаар төлөвлөсөн. За 5-р өдрийн орой буюу өнөө оройны 23 цагаас эхэлж яг энэ Баян бүрдийн тойргийн ертөнцийн зүгээр хороол руу ингэж өсдөг энэ хэсгийг бол энэ зурус хэсгийг хааж хөдөлгөөн зохион байгуулалтыг энэ тойргоороо буцаж эргэх юм байдлаар хийнэ. Өглөө 6 цаг гэхэд буцаагаад энэ замаа нээнэ. Энэ нээсний дараа маргааш өрөө буюу хагасны өдрийн өрөө дараагийн энэ зурус хөдөлгөөн буюу энэ зурус хөдөлгөөнөө хаагаад хөдөлгөөн зохион байгуулалтыг бас хэвийн үргэлжлүүлэх хөднөөс ингэж хоогуураа ингэж явуулж хийхээр ингэ төлөвлөсөн. За Нэм гаргийн өрөө буюу бүтэн сая өдрийн өрөө бид нар дараагийн энэ зурус газрыг буюу энийг хааж хөдөлгөөн зохион байгуулалтын урсгалаа буцаж ирэх ингээ байдлаар ингээ хийхээр ингээ төлөвлөсөн энэ томоохон ажлууд бол энэ хагас сутанд хийгдэх нэ. За бид нар авто зам сэтлэг замын байгууламж орцгоос гарах ажлын хэсэг маань болохоор энэ бүхий л одоо мэрэгжлийн байгууллагын болох авто замын үгшлийн газар, за нийтийн тээврийн газар, замын хөдөлгөөн төлөвлөлт зохицуулт инженерчлэлийн газар, за Улаанбаатар хотын захирчийн ажлын албан, тээврийн цагдаагийн газрын бүх хөдөлгөөн зохион байгуулалтын холбогдох хүмүүс гарын үйлөөсгөө зураад хөдөлгөөн зохион байгуулалтаа ингэж хийнэ. За машин техник нь энэ нэгнэн дээр зогсоно. Зогсоох хайш ажлууд маань энд байрлана гэсэн энэ бүх хөдөлгөөн зохион байгуулалтын арга хэмжээг аваад энэ томоохон ажлыг хийх гэж байна. За ер нь бол хөрөнгө оруулалтын ажлууд хийгдэж зуны засвар үйлчлэгээ эхэлсэнтэй холбоотойгоор энэ ажил маань болохоор 3-4-р хороолыг холбосон хөд туусны шугам энэ бол ач холбогдлын үүд бол маш олон жил яригдсан. За энэ жилээс бол ингээ хийгдэж байгаа. Тэгэхээр би одоо нийслэлийн иргэдтэй за хөдөлгөөнд оролцож байгаас жолооч болон бусад одоо явган замын хүмүүстэй юу гэж хэлэх гээд байна гэхээр бид нар Баян бүрдийн тойргийг 5-р өрөө, хагасны өрөө, бүтэн сайны өрөө хэсэгчилж хаанаа. Хаахтаа бид нар хөдөлгөөн зохион байгуулалтыг хэвийн үргэлжлүүлэх ямар нэгэн одоо хөдөлгөөн зохион байгуулалтын дээр хүндрэл учруулахгүйгээр ингээд хийхээр ингээд техникийн шийдлээ ингэж гаргаж байгаа гэдэг ингээд та бүхэнд бас ингээд танилцуулж байгаа юм аа. За ингээд юу нэг одоо гүйцэтгэгч болон манай замын хөдөлгөөн инженерчлэлийн газар бас нийслэлийн хөрөнгө оруулалтын газартай холбоотой асуулт байх юм уу? Эсвэл энэ талаар тодруулах хэрэг юм байна. Таад маань тэгээрэй. Амсаа.
За өнөөдөр 23 цагаас маргааш өглөөний 6 цаг хүртэл хаагдах энэ ажил маань цаашдаа тасгийн усан сан цаашдаа за энэ ажлын талаар ерөнхийдөө бас товч танилцуулгыг өгч гэж бодож байна. За энэ ажил нь бол Монгол Улсын Засгийн Газар, Азийн Хөгжлийн Банк, Европын Хөрөнгө Оруулалтын Банкны санхүүжигдэх Улаанбаатар хотыг 2020 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө 30 он хүртэл хөгжлийн чиг хандлагыг баримтчгийн хүрээнд тусгагдсан. Одоо гэр оролтын дэд бүт зүйлчлэгийг сайжруулах, мөн хот суурины дэд бүт инженерийн хангамж, суур үйлчилгээний чанар хүртээ хэмжээг сайжруулахаар юм хийгдэж байгаа төсөл арга хэмжээ байгаа. За энэ ажил маань зүүн хот бүсний усан сангаас тасхны усан сан хүртэл 900 мм-ийн диаметртэй юм цэвэр усны шугамын нийтдээ 4 км урт юм цэвэр усны шугам хийгдэхээр төлөвлөгдөд хийгдээд явж байгаа ажил байгаа. За ингээд эхний ээлжинд бол Баянбурдын тойргийн хэсгийн зам сэтгэлгийн ажлуудыг энэ амралтын өдрүүдээр хийгдэн цаашдаа Баянбурдын тойргоос 100 айлын уулзвар хүртэл автоцааны 1-р энэгээр ингэж хэсэгжилж хааж тухайн шугамын ажлыг хийхээр төлөвлөд ажил хийгдээд явж байгаа байгаа. За мөн эсэлтийн ерөнхий шалгалт энэ үеэр хийгдэж байгаа учраас бас тухайн хөдөлгөөн удаашралтай байж болцсохгүй нөхцөл байдал үүсэх учраас бас иргэд маань тухайн зорч хэсгээр бас цагаа мөн тооцож ингэж бас анхаарал болгоомжтой бас тий замын хөдөлгөөнд оролцож ингэж яваараа гэж иргэдтэй анхааруулж өнөөдрийн хурлыг бас хийж байгаамаа. За тэгээ та бүхнийхэн бас сонирсон асуултанд бол хариулахад бол одоо мэрэгжлийн байгууллагын хувьд бол одоо бэлэн байна. За би бас нэг юм дурдаад хэлэхэд бид нэр 19-ийн үйлчлэгний төвийн тэнд 9 оролын дахин төлөлтийн хүрээнд хийгдэж байгаа нэхэмлийн шар орчмын бас дэд үтсийн хөгжүүлэх ажлын хүрээнд Alliance Tech гэдэг компани бохир усны 600 мм диаметртэй шугамыг бол хийж байгаа. За үүнтэй холбоотойгоор яг энэний бол үндсэн одоо захиалагч нь барилга ут байгуулалт юм. Захиалагчийн яналтыг одоо хэрэгжүүлж байгаа нь бол барилга хөгжлийн төв одоо захиалагчийн яналт хийж байгаа. За бид нар бол одоо маш олон шатанд одоо нөхөн сэргээлт, ногоон байгууламж, явган хүний замтай холбоотой бүх төсөв хөдөлгөөгөө 113 сая төгрөгийн одоо төсөв хөрөгтэй байна гэсэн энэ талаар бол Улаанбаатарын ерөнхий менежер бол бүх тооцоо төлөвлөгөө хийгээд за бидний төсөв хийгээд барилга ут байгуулалт яамд хөрвүүлсэн байгаа. За энэ 19-ийн үйлчлэгний одоо төвийн урд хатуусны буудлын дээр энэ хийгдэж байгаа энэ ажлууд бол бас үүсгэж компанийн зүгээс бас ажиллаж байгаа удаашралтай бидэд бол одоо бүхий л одоо талаар бас энэ ажлыг одоо хурдцах тал дээр бол шахаж шаардаж олон ажиллаж байгаа. Тэгэхээр өөр одоо энэ авцом сэтлэг сүлдх орц гарц гарах ажлын хэсгээ холбоотойгоор асуу тодруулах зүйл байгаа бол хариулъя. Тэг, одоо энэ жил бол бид нар бол ерөнхийдөө засвар үйлчлэгийг бол цаг тухайд нь хийлэхин тулд нэгдсэн төлөвлөгөө график батлуулдаг. За энэ дулааны шугам сүлжээн дээр ямар ажлууд хийгдгийг, цахилгаан хангамж дээр ямар ажлууд хийгдгийг, ус хангамж уу, ус уу, ариут татварга дээр ямар ажлууд хийгдгийг гэдэг энэ бүх үйлдэл болгоны хасан нэгдсэн төлөвлөгөө усруулдаг. Нөгөө иргэдийн зүгээс бид нарт бас шүүмжилдэг анддаг юм нь энэ жил одоо та нар хийсэн шугам сүлжээ ирэх жил дахиад одоо тогтцолт хийгээд энийгээ ингээд одоо нэг хийсэн ажлыг нөгөөгөр ингээд болж гяна гэдэг юм ажлууд байдаг. За нэгдсэн график төлөвлөгөө боловсруулсны үндсэн дээр бид нар бол энэ ажлууд бол хэвэн явж байгаа. За Улаанбаатар дулааны шугам сүлжээний 9 удаагийн зогсолт бий. Энэ зогсолтоор бол бид нар бас хуучиж мууцсан шугамны шугжээг бас нэгтийн шахалт хийж даралтаа шалгаад даралтад тэнцэхгүй байгаа шугамыг бол сольдог байгаа. За нэг томоохон ажлууд бол бүхий өргөний артал дээр хийгдэн хуучин хөдөө аж ахуйн яамны уулзвараас цаатлын буюу хуучин космос гэж байсан тэр уулзвар хүртэл инх тайвны өргөнжилөний 1-р игнэг бол бид нар бас дулааны 2-ын В магистралыг бол сольох ажлууд бол бас энэ одоо баярын өдрүүдэд бол давхцаж бол хийгдэх байгаа. За хасуу мегават гээд хийгдэж байгаа. Та бүхэн бол мэдэх бол 1-р араалын хороолын артлаар бол хийгдэж байгаа энэ 600 мм диаметртэй дулааны шугам сүлжээ бол ингээд үргэлжлээд хийгдээд за энэ хороолын буюу гимтлийн имлэгийн цаана очиж бас холбогдох юм том ажлууд бол үе шаттайгаа маш нарийн зохион байгуулалттай хяналтанд ор ингээд хийгдэж байгаа. За мөн бол одоо Хасуутрын гудамж гэж ярьдаг. Одоо бид нарын эхнэлсэн имлэгээс цаашаа явж байгаа авцамын бас яг 1-р игнэг бол бас энэ цэвэр усны шугам бол бас хийгдэх юм төлөвлөгөөт байгаа. За бид нар ерөнхийдөө ямар бодлого барьдаг вэ гэхээр энэ авцам сэтлэг сөүлөх энэ томоохон ажлуудыг бол энэ наадмын өдрүүдийн дараа буюу хөдөлгөөн бас зөвхөн байгуулт арай сэрс үед томоохон авцамыг бол сэтлэг сөүлөх түнэл хийх ажлуудыг бол сонгон онцгой анхаар шийдэг. За мөн одоо бид нар 2-р өдөр болгон
одоо 7 хоног болгоны 2 дугаар өдөр 9 цагаас яг энэ нөгөө түрүүн миний хэлсэн мэрэгжлийн 10 гаруй байгууллага нийслэлийн мэрэгжлийн хяналт замын хөдөлгөөн инженерчлэг надад авах замын хөдөлгөөний газар геодезис нэг барилга болон шуурхай өдөр зохицуултын төв гэсэн энэ одоо ажлын хэсгийг бүрдүүлдгүүнээр хуралдаад бүхэл талаас нь тээврийн хөдөлгөөнөө яах юм авцамаа яах юм тогтчл ногоон байгууламж яах юм гэдэг талаас бүх хуралдаанд ингээд шийдвэр гаргадаг байгаамаа.